За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр би та бүхэндээ амжилт хойноос сургуулийн зөвц системийн админы эрхийн талаар дэлгэрэнгүй тайлбарыг хүргэж байна. За эхлээд админы эрхээр нэвтрэ орсон байна. За удирдах хэсэг рүү дарж оръё. За удирдах хэсгээр тохиргоо гэдэг хэсэг рүү ороод танилцуулга гэдэг хэсэг рүү орё. За энэ хэсэгт бол сургуулийн маань танилцуулгын нүүр харагдаж байна. За энэ чанаас та өөрийн дурын 3 загварыг аль нэгийг сонгож аваад сургуулийнхаа танилцуулгыг оруулах боломжтой байх нэ. За жишээлбэл загвар 1 маань ингэж харагдаж байна. Сургуулийн эрхэм зорилго. За сургуулийн танилцуулга. За энэ чанаас захирлын танилцуулга. За мөн багш нарын танилцуулга гэх шиг. За сургалтын хөтөлбөр харагдаж байна. За энэ чанаас бол нийт төгсөгчдийн тоо, ажилчдын тоо, за сурагчдын тоо, за байгуулагдсан огноо харагдаж байна. За холбоо хоёр хаяг харагдаж байна. За загвар 2 маань сургуулийн эрхэм зорилго, за сургуулийн танилцуулга, за захирлын мэдчилгээ, за багш нарын танилцуулга харагдаж байна. За сургалтын хөтөлбөр маань харагдаж байна. За нийт төгсөгчдийн тоо болон багш ажилчдын тоо, за сурагчдын тоо, байгуулагдсан он харагдаж байна. За мөн доор холбоо хоёр хуц болон хаяг байршил харагдаж байна. Сургуулийн маань. За загвар 3 маань ингэж харагддаг. За сургуулийн эхэм зорилго, за сургуулийн танилцуулга, за захирлын мэдчилгээ, багш нарын танилцуулга, за багш ажилчдын тоо, нийт сурагчдын тоо мөн харагдаж байна. За мөн сургалтын хөтөлбөр харагдаж байна. За эндээс холбоо хоёр хаяг нь харагдаж байна. За мөн аль бие усны имейл хаяг, за мөн аль бие усны хаяг зэрэг зүйлс харагдаж байна. За ингээд танилцуулах хуудсаа харуулах гэдэг командыг итгэвчүүлснээр танаа сургуулийн танилцуулга харагдах нь байна.